охин руу хандан сул дорой намайг маш их ашиглаач. Та үнэхээр надад хүч чадлыг өгөөч гэд. Яавал би сайн энэ хүмүүс рүү сургалтыг хийж сүнсээр өсөхгүй гэж залбирдаг байсан. Тэгээ чуулганууд алсын хараа бол нэг чуулган тэгэлд сайн дагалдж хэлдэг. Алсын хараа. Намайг Туяа гэдэг. Би Монгол улсын Чингис хаан хотод амьдардаг. Би 2004 оны 8 сарын 4-нд анхудаа Христийг хүлээж авсан. Үнэхээр их баяр хөөр, ад жаргал гэж юу гэдгийг би бурхан дээр ирснээр ойлгоод үнэхээр их талархдаг. Бурханы авралт бол ерөөсөө харанхуйгаас гэрэлт гарах. Энэ хүмүүс сайн мэдээг тунхаглал гэдэг. Би ерөөсөө тэр сайн мэдээг л бүр хаа явсан газараа эмлэгдэж байсан, хаа ч исэн сайн мэдээг тунхалдаг. 14 онд энэ Самарын билегээс манай дээр 50 билег өгсөн. Operation Christmas Child gifts give opportunity to churches to go out and invite those people who do not go to church. Those people who want to proclaim gospel, they use Operation Christmas Child gifts as a tool to share gospel with families. We have seen churches planted through Operation Christmas Child in Mongolia. Ингээд ийм сайхан биелэг бурхан та нарт таартай учраас өгсөн учраас дараагийн хичээл нь гайхамшигт 12 цагийн хичээлийг төгтөдөө. Энэ бол насан туршийн чинь оюунлаг өвгийн хичээл авах гэж байгаа хичээлдэг. Оюунлаг өвөх гэж байгаа хичээл. Гайхамшиг биелгээ тараачгаад 12 цагийн хичээл суугараа гэд уриад хүүхдүүдтэй би маш их хөгжилтэй тоглоом, маш их зураг зургалдаг. Тэргээр татдаг. Материалын зүйлээр тэр дата бэлгээ аваад тэг хүүхдүүдтэй тэр гайхамшигтай айлын сургалтаар дамжуулсан сүнслэг зүйлүүдийг одоо сургалтаар дамжуулж өгч байгаа шүү дээ. Бурхан маш их хүүхдүүдэд хайртай. Ягаад гэхээр би өөрөө өнчин дүүнээр хүүхдүүдэд өсөж байхдаа тэд нар маш их хайр хэрэгтэй байгааг хэлсэн. Тэгээ өөрийнхөө хүүхдүүдэд өсөсөн учраас би одоо өрөөл одоо энэ бусдын хүүхдүүдэд бас хайраа харуул, Бурханы хайрыг харуулдаг. Самарын бэлгийн бэлэг авалтаар дамжуулсан хүүхдүүд очоод ээж авдаа яриа. Тэр гэр бүлүүд нь манай дээр ирж байгаа. 90 гэр бүлүүд нь аав ээжүүд нь ирж байгаа. Би Хинтэй аймаг 17 цуглаантай байсан. Суматад төвдөр 6 цуглаан байсан. Тэгээд 17 онд 4 цуглаан нэмдээ төвийнхөө цуглаантай 26 цуглаан болсон. Би Хинтэй аймгийн 26 цуглааны ахлагч хүүхдийн багш нарт гайхамшигтай аялал хичээлийг 12 цагийн цуврал хичээлийг заадаг. Энэ Самарын бэлгийн энэгээр дамжуулан маш их урам зориг өгөөд маш их залбирсны дагуу Оросын холбооны улсын Бурят улс руу чуулган тарих гэж байгаа. Ямар ч хэлсэн залбирч байгаа үнэхээр чадах бүхний хийнэ. Бурхан мэднэ цаг хугацааг. Ямар ч хэлсэн бурхантай энэ насаа зориулна гэж хэлсэн учраас Самарын бэлгийн төлөө, сургалтын төлөө, хүмүүсийн төлөө чад бүхний. Энэ сайн мэдээний төсөлд орсондоо би маш их баярлагдав. Энэ хөшүүрэг байж өгч чадахгүй одоо хөшүүрэг болж өгч байгаа учраас чуулганд маш их дийм болж байгаа. Хөшүүрэг дийм болж байгаа.